За өнөөдрөөс эхлээд манай төслийн зүгээс та бүхэндээ зориулаад онлайнаар хичээл заая. За өнөөг хүртэл төслийн хүрээнд 31 удаа нийт одоо бид нэр цуврал хичээлийг одоо заасан байгаа. Тэгээд маш их одоо энэ хичээлийн маань тэгэд талаар маш их сайхан сэтгэл ханамжтай байдал, өндөр сэтгэлтэй хүлээж авсан. За харамсалтай нь Монгол, Японоос гадна дэлхийн нийтээр одоо энэ коронавирус гэдэг бас энэ хайхтар халдвар төвчин дэгдсэний улмаас бид нар бол бас олон хүн бөөгнөсөн сургалт арга хэмжээ зохиох боломжгүй болоод хэсэгтээ бидний үйл ажиллагаа бас жоохон зогсон байдалд орлоо. Хэдийгээр одоо Монголд энэ коронавирусээр халдварласан хүмүүсийн тоо цөөхөн ч гэсэн одоо засгийн газрын зүгээс одоо найдвартай арга хэмжээ авах үүднээс нэлээ одоо хөл хорой хязгаарлалтыг тавьж байгаа. Тийм учраас одоо манай хөшлөмжлөлтэй иргэд маань гэртээ нэлээд бас хөл хорионд орсон байгаа болов гэж бид нар бодсон үндсэндээ онлайнаар та бүхэндээ мэдээлэл дамжуулахыг зорьсон юм а. За энэ онлайн хичээлийг бол бид нар өмнө нь одоо цуврал хичээлүүдийн хажуугаар бас та бүхэндээ одоо шууд биеэр оролцох боломжгүй хүмүүст зориулж хийж ирсэн. Энэ удаагийн хичээл маань бол дан онлайн одоо гол нь онлайн маягаар тий явуулж байгаа хичээл байгаамаа. Онлайн хичээлийн бас нэг давуу тал байдаг тийм ээ. Хөдөө орон нутагт алслагдмал байгаа, шууд Улаанбаатарт ирэх боломжгүй хүмүүс, мөн түүчлэн гадаад талд байгаа хүмүүс, Японд байгаа хүмүүс, Япон хүмүүс ч гэсэн одоо бидний мэдээллийг хүлээн авах боломжтой юм аа. За бид одоо төлөвлөгөө ёсоор онлайн хичээлийнхээ нийт үргэлжлэх хугацааг 1 цагаар бодож төлөвлөж байгаа. Тийм учраас 7 хоногт 2 удаа 1-1 цагаар онлайн хичээлийг явуулахар төлөвлөж байна. За Facebook-ээр буюу Facebook-ээр дамжуулж, Facebook Live-аар дамжуулахаас гадна бид нар YouTube-ээр бас нийтэд энэ мэдээллийг түгээе гэж зорж байна. За JICA-гийн Монгол дахь төлөөлөгчийн газрын одоо YouTube төлөөлөгчийн газраа дамжуулж YouTube-ээр цацах учраас энэ удаад бол Монгол болон Япон хэлийг тус тусад нь одоо салгаж мэдээлэл өгөх учраас та бүхэнд бол ойлгомжтой байх байхаа гэж найдаж байна. За та бүхэн харж байгаачлан бидний өнөөдрийн энэ хичээл маань Япон хэл, Монгол хэл, мөн Монгол хэлний дохионы хэл дээр бас цацагдж байгаа. YouTube-ээр бид нар цацахдаа Монгол болон Япон хэлний хадмал тайлбарыг бас давхар оруулж цацгаар төлөвлөж байна. За та бүхэн энэ хичээлд оролцоод хичээлтэй холбоотой асуулт, мөн хүсэлт байх юм бол Facebook-ийн коммент хэсэг дээр бичих юм уу? Эсвэл YouTube-ийн мөн коммент хэсэг дээр бичиж өөрсдийнхээ санал асуултыг бидэнд хүргэж болно. За өнөөг хүртэл явуулж исэн хичээлтэй нэг онцлог нь гэхээр түрүү хэлсэнчлэн бас яг биеэрээ оролцож одоо тэр танхимын бүрэнд явуулж исэн сургалт ололж исэн. Одоо үүнээс хойш бол онлайн гэдэг утгаараа та бүхэн аль болох ойлгомжтой тодорхой байдлаар би хичээл явуулахыг зорьлоо. За хөтөлбөрийнхээ дундуур бид нэр зарим тохиолдолд одоо зочин урьж оруулах бодолтой байгаа. Монголын одоо хөшлийн бишэлтэ иргэдээ төлөөлөл болсон хүмүүсийг оролцуулах ч гэдэм юм. Тим хэлбэрээр бас хичээлээ явуулна. За ингээд өнөөдрийнхээ хичээлд оръё. За өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол өнөөдрийн сэдэв бидний одоо энэ 4 жил хэрэгжүүлж ирсэн төсөл байгаа. D-PAP гэдэг нэг англи одоо англиар давчилсан нэртэй энэ T-PAP төсөл гэдэг маань юу гэсэн үг юм бэ гэдэг талаар ярилцъя. За энэ хичээлийн төгсгөл та бүхэн D-PAP төсөл гэж одоо ямар төслийг хэлдэг юм бэ?
энэ төслийн зорилго нь юу вэ? Үйл ажиллагаа нь юу вэ? Ямар одоо үр дүнд хүрэхийг зорьж энэ үйл ажиллагааг явуулж байгаа төсөл вэ гэдэг талаар та бүхэн тодорхой ойлголттой болох байхаа гэж найдаж байна. За, Deepup буюу манай төслийг танилцуулахын өмнө та бүхэнд JICA-гийн техникийн хамтын ажиллагааны төсөл гэж юу вэ гэдэг талаар тайлбарлах нь зөвтэй болов гэж бодож байна. За, JICA гэдэг нэрийг зарим нэг хүн бас сайн мэдэхгүй гэж магадгүй. JICA гэдэг маань бол Японы засгийн газрыг олон улсад төлөөлж олон улстай хамтарсан үйл ажиллагаа, хамтын үйл ажиллагаа явуулдаг олон улсын байгууллага байнамаа. За, JICA-гийн JICA-гийн олон улсын байгууллагын одоо янз бүрийн төслүүд байдаг. Төрөл бүрийн, жишээлбэл одоо буцалтгүй төсөлмжийн хүрээнд явуулдаг төсөл байгаа. Түүнээс гадна Монголд нэлээд бас тав хүн мэдэх бах сайн дурынхан одоо Монголын өнцөг болон бүрт очиж ажилладаг байгаа. За, түүнээс гадна төрийн бус байгууллагуудыг дэмжих өрсний үндэс гэдэг төсөл байдаг. За, тэгэхээр энэ дээр бас нэмээд бидний төслийн нэг хэлбэр болох техникийн хамтын ажиллагааны төсөл гэсэн нэг юм төслийг одоо JICA бас хэрэгжүүлдэг байгаа. За, энэ техникийн хамтын ажиллагааны төсөл гэж юу вэ гэдгийг JICA-гийн одоо цахим хуудаснаас бид нэр бол ишлэл болгож та бүхэн танилцуулахыг зорьлоо. За, JICA-гийн техникийн хамтын ажиллагааны төсөл гэж юу вэ гэдэг энэ тодорхойлтыг та бүхэнд уншиж өгье. JICA-гийн мэрэгчлэн томлон ажилуулах, сургалт зохион байгуулах, тоног төхөөрөмжөөр хангах гэсэн хамтын ажиллагааны 3 арга хэлбэрийг нэгтгэх нь тодорхой хугацаанд хэрэгжүүлж буй үйл ажиллагааг техникийн хамтын ажиллагааны төсөл гинэ. За, тэгэхээр зөвхөн энэ тодорхойлтыг та бүхэн танилцуулснаар техникийн хамтын ажиллагааны төсөл гэж юу вэ гэдгийг шууд ойлгоход бол боломжгүй болов гэж бодож байна. Тэр утгаараа арай дэлгэрүүлээд та бүхэнд одоо би өөрийнхөө бодож байгаа техникийн хамтын ажиллагааны төсөл гэж юу вэ гэдгийг та бүхэнд бас өөрийнхөө мэдж байгаа зүйлээс хуваалцахыг хүсэж байна. За, энэ миний үзүүлж байгаа слайдн дээр харагдаж байна. Хамгийн одоо энгийн жишээнээс тайлбарлах юм бол хүний нөөцийг хөгжүүлэх гэдэг энэ үг бол техникийн хамтын ажиллагааны төслийн үндсэн үг хэллэг болох байха. За, өөрөөр хэлбэл боловсон хүчин буюу хүний нөөцийг хөгжүүлэх гэсэн зорилгын хүрээнд тэр хүний нөөц болох одоо боловсон хүчин мэдлэгийг олгох, мэдлэгийг дамжуулан өгснөөрөө тухайн мэдлэг дээрээ суурилан альваа үйл ажиллагааг бодитоор хэрэгжүүлэх гэсэн энэ одоо 3 үйл ажиллагааны хүрээнд яг бол хүний нөөцийг хөгжүүлэх үйл ажиллагаа бүрэлдэхүүн тогтно гэсэн үг юм аа. За, тэгэхээр та бүхэн төсөл гэдгээр яг бодитоор хэрэгжүүлэх талаас нь бол ойлгох нь ихэнхэнд ийм ойлголттой байдаг болов. Гэвч хүний нөөцийг хөгжүүлэх гэдэг зүйл бол энэ төсөл хэрэгжүүлэхийн хамгийн одоо суурь үйл ажиллагааны нэг болно. Тухайн үйл ажиллагааг бодитоор хэрэгжүүлэхэд бол тухайн хэрэгжүүлэх хүмүүсийн одоо хөгжүүлэх, хүний нөөцийг хөгжүүлэх гэдэг үйл ажиллагаа бол энэ нэг хэсэг нь болж байгаа юм аа. За, өөрөөр хэлбэл одоо жишээлбэл хятадын одоо эртний одоо зүрцэн үг юм байдаг. Загас шууд нөгөө хүндээ өгөх биш, загас барих аргыг нь зааж өгөх гэж байдаг, тийм ээ. Тэр үүтэй адилхан энэ техникийн хамтын ажиллагааны төсөл маань бэлэн одоо хүмүүс юм өгөх биш, тэр хүмүүс өөрсдөө мэдлэг олж авах, өөрсдөө хэрэгжүүлэх хэмжээний энэ мэдлэг чадварыг одоо олгохыг энэ техникийн хамтын ажиллагааны төсөл зорж байгаа маа. Энэ нь нэг утгаараа тухайн оронд төсөл хэрэгжээд дууссан байлаа ч гэсэн тухайн орны одоо орон маань бийдан энэ төслийг үргэлжлүүлэн явах чадвартай болох болж үлдэх гэсэн энэ ойлголтын үндсэн дээр энэ техникийн хамтын ажиллагааны төсөл буюу хүний нөөцийг хөгжүүлэх төсөл маань хэрэгжиж байгаа маа.
За бид нэр Монголд ч гэсэн дээ олонтаа сонсч байсан. Тухайн төсөл одоо олон улсын байгууллагын ямар нэгэн төсөл хэрэгжих үедээ айгүй сайн хэрэгжээ явагдаг. За төслийн хугацаа дуусангууд одоо тухайн үйл ажиллагаа зогсонгүй байдалд ордог гэсэн ийм асуудлыг нэлээдгүй сонсч байсан. За тэгэхээр энэ тал дээр ч гэсэн JICA маш их анхаарч ажилладаг. Альва үйл ажиллагаа бол тухайн төсөл хэрэгжих үедээ л хайрцангуй одоо тий саадгүй яваад төсөл дууссаны дараа тухайн үйл ажиллагаа зогсонгүй байдалд орно гэдэг бол яг тэр тухайн хэрэгжиж байгаа төслийн үнэлгээнд нөлөөлж ирдэг. Тэгэхээр үнэлгээ сайтай төсөл бол дараа нь төслийн хугацаа дууссан ч гэсэн одоо тухайн үйл ажиллагаа үргэлжилсээр байх байна гэсэн үг юм аа. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо энэ DPAP төслийг хэдийгээр одоо хугацаа маань дуусчихаа ч гэсэн хугацаа дууссаны дараа ч гэсэн Монголд энэ үйл ажиллагаа маань үргэлжлүүлэн яваасай гэж бодсны үндсэн дээр бид нар төлөвлөж үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. Гэвч одоо яг санснаар одоо бүх зүйл амжилттай болно гэдэг гэсэн үг биш юм аа. За тэгээд дараагийнхаа ярианд оръё. DPAP төсөл маань яг боддоор ямар үйл ажиллагаа явуулдаг юм бэ гэдгийг та бүхэн танилцуулъя. За дараагийн слайд нь болохоор DPAP-ийн ерөнхий танилцуулгыг та бүхэнд өгүүлж байна. За техникийн хамтын ажиллагааны төсөл гэдэг маань хоёр орны засгийн газрын хамтын ажиллагааны төсөл байдаг учраас JICA-гийн олон улсын байгууллага Монголын засгийн газрын хамтын ажиллагааны хүрээнд хэрэгжиж байгаа төсөл гэж ойлгож болно. За төсөл маань 2016 оны 5 дугаар сараас эхэлсэн бөгөөд энэ жилийн 5 дугаар сар хүртэл 2020 оны 5 дугаар сар хүртэл одоо дуусахад жахаан хугацаа үлдээд байгаа тийм төсөл байнамаа. За ингээд төслийн хугацаа дуусах үеэр бид нэр олон хүнийг хамруулсан тийм ээ одоо төслийн гүйцэтгэлийн үр дүнг дүгнэлсэн тийм томоохон тайлангийн хурал арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөж байсан боловч хурцлалтай нус энэ коронавигийн шалтгаанаар бид нар энэ томоохон хэмжээний арга хэмжээг явуулах боломж маань одоо хязгаарлагдсан хэвээр байна. За DPAP төслийн хүрээнд бол JICA-гаас одоо удаан хугацааны урт хугацааны мэрэгчлэн болов яг энэ төслийн хэрэгжих хугацаанд Монголд амьдраад энэ ажиллаа явуулах ийм гурван мэрэгчлэн энэ төслийн хүрээнд тамилсан байгаа. Энэ мэрэгчлэн гурван мэрэгчлэн нэг нь миний бий байна. За манай төслийн хамтран хэрэгжүүлэгч байгууллага маань болохоор хөдөлмөр нэмийн хамгааллын яамны хөгжлийн бэхжилтэд иргэдийн хөгжлийн хилтэс боллон энд ажилладаг. За мөн түнчлэн манай төслийг хэрэгжүүлэхэд хамгийн гол одоо хүчин зүйл болдог байгууллага маань юу гэхээр хөгжлийн бэхжилтэд хүний хөгжлийн ерөнхий газар байгаа. Хөгжлийн бэхжилтэд хүний хөгжлийн ерөнхий газар маань манай төслийг хэрэгжиж байх хугацаанд буюу 2018 онд байгуулагдсан. Байгуулагдсан цагаас хойш манай одоо яг үнэхээр сайн хамтрагч болж өнөө хүртэл үйл ажиллагаагаа явуулж байгаа. За түүнээс гадна бол манай төслийн үйл ажиллагааны хүрээ нэлээд өндөр өргөн учраас барилга хот байгуулалтын яам, зам дээрийн хөгжлийн яам, нийслэлийн засаг даргын тамгын газар, мэдээлэл технологийн газар гэх мэтчлэн төрийн байгууллагуудтай бас хамтран ажилладаг байгаа. За мөн бидний хамгийн одоо төсөл хэрэгжүүлэхэд чухал хүчин зүйл болж өгдөг хол одоо хамтрагч болж өгдөг хүмүүс маань болохоор хөгжлийн бэхжилтэд иргэд болон хөгжлийн бэхжилтэд иргэдийн төрийн бус байгууллагын маань байгаа. Бид нар бүх үйл ажиллагаагаа төрийн бус байгууллагуудынхаа төлөөллөлттэй хамтарч хийдэг. За түүнээс гадна манай төслийн аль бийсийн нэр нь болохоор Улаанбаатар хотод хөгжлийн бэхжилтэд иргэдийн нийгмийн оролцоог дэмжих төсөл гэдэг нэртэй байгаа. За тэгэхээр DPAP гэдэг нэр хаанаас яаж бий болсон бэ? DPAP гэж яагаад нэрлсэн бэ гэж та бүхэн бодож байна вэ? За та бүхэн харсанчлан англиар тийм ээ слайдны баруун тал дээр харуулж байгаа төслийн англи нэр маань нэлээд урт нэр байна. За тэгэхээр тийм энэ урт нэрийг аль болох богино болох гэж одоо бид нэр бас
үдсэн ч гэсэн те тийм ч богино бас болох боломжгүй болсон. Тийм учраас бид нар одоо те одоо юу гэдэг нь никнейм буюу одоо товчилсан нэрээр нь хэн одоо хүмүүст нэршүүлэх вэ? Дуудаж заншуулах вэ гэдэг талаар төрөл бүрээ бодсон байгаа. Тэгэхээр бид нар бол одоо монголоор орчуулах юм бол хөгжлийн бэрхшээлийн төсөл, Улаанбаатар дахь хөгжлийн бэрхшээлийн төсөл гэдэг нэрийг англи дээр хөрвүүлээд Disability Project in Улаанбаатар City гэдэг. Энэ дээр ийм үгээр одоо толгоо үсгийн холбоод DPAP гэсэн нэрийг гаргаж ирсэн байгаа. Улаанбаатар хотыг бол UB City гэж хэлдэг байгаа тийм ээ. Тийм учраас бид нар DPUB буюу DPAP гэж бий бол нэрийг гаргаж ирсэн. Яагаад DPUB биш DPAP гэсэн бэ гэхээр бид нар PAP гэдэг үгийг гаргаж ирэхийг хүссэн. За PAP гэхээр та нар юу гэж бодож байна? Ерөнхийдөө нөгөө хүмүүс ойрын цагаар те арх пив уух гэж цуглддаг газрыг PAP гэж нэрлэдэг шүү дээ, те. Гэхдээ энэ бол яг үндсэн үгийнх нь одоо үүсэл гарал нь юу гэхээр public гэдэг утгаас гаралтай. Тэгэхээр олон хүн одоо цуулсан газар гэдэг нэртэй. Энэ утгын дор бид нэр бол PAP гэдэг үгээр гаргаж ирсэн байна. Тэгэхээр бид нар бол PAP гэхээр одоо арх уух хүн хамаагүй тийм ээ. Ерөнхийдөө олон хүн цуглддаг. Тэгээ хөгжлийн бэрхшээлийн олон хүн цугласан гэм талбар олныг одоо хамруулсан ийм газар байгаасаа гэсэн ийм бодлын үндсэн дээр DPAP нэрсэн юм аа. За тэр ч утгаараа манай төслийн байранд тэ контарт бол хөгжлийн бэрхшээлийн иргэд маань чөлөөтэй ирдэг. Олон хүн ирж цуглаж одоо орж гарч байдаг. Тэр утгаараа бол энэ үг маань бол бас яг бидний одоо энэ нэрийг таарчгаан болов. Цаашдаа ч гэсэнтэй те хүмүүсийн чөлөөтэй орж гардаг газар байгаасай гэж хүсэж байгаамаа. Хай. За ингээд үргэлжлүүлээд бид нар DPAP-ийн зорилго ба хөрх үрдөнгийн талаар танилцуулъя. За тэгэхээр энэ манай зорилго үрдөнгийн өгнүүд нь бол нэлээ одоо тий хатуу хэллэгтэй тий албан хэллэгтэй байгаа. Гэхдээ би та бүхэнд ойлгомжтой байдлаар тайлбарлая. За бидний зорилго байгаа зорилго маань болохоор Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог дэмжих тогтолцоог бэхжүүлэх гэсэн ийм зорилгын хүрээнд явагддаг. За дөрвөн үрдүн зорж ажилладаг байгаа. За эхний үрдүн нь болохоор ямар үрдүн зорж ажилласан бэ гэхээр Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой мэдээллийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд бий болох. Үрдүн 2 маань болохоор юу гэхээр Улаанбаатар хотдох хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог дэмжин ажилладаг төрийн бус байгууллагуудын чадвархийг бэхжүүлэх. За үрдэн 3 гэж байгаа. Үрдэн 3 нь бол Улаанбаатар хотдох дэд бүтц мэдээллийн бүтэмжийг сайжруулах нөөц их үүсвэрийг бий болгох. За сүүлийн дөрөвдөх үрдэн маань юу гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог дэмжсэн бодлого үйл ажиллагаа явуулдаг хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны чадвархийг бэхжүүлэх. За гэж хэлсэн байсан ч гэсэндээ одоо яг бидний зорилго жишээлбэл Улаанбаатар хотдох хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог дэмжих тогтолцоог бэхжүүлэх
гэдэг ийм зорилго байгаа. Гэхдээ яг ямар одоо тогтолцоо те хэрхэн бэхжүүлэх вэ? Угаасаа одоо тий Улаанбаатар хотод одоо нийгмийн оролцоог дэмжих ямар ямар тогтолцоонууд байна вэ гэдэг зүйлүүд бол анханасаа бол яг төсөл хэрэгжтэл тодорхой биш байсан учраас энэ бол бүр эхнээсээ шийдэгдсэн асуудал биш байсан. За мөн түүнээс гадна үрдэн 3-ийн хүрээнд одоо үрдэн 3-ийн Улаанбаатар хотдох дэд бүтц мэдээллийн хүрт хэмжээг сайжруулах нөөц их үйлсүр гэж байгаа. За нөөц их үйлсүр гэж одоо яг юу юм бэ? А нөөц их үйлсүрийг бүрдүүлэх гэдэг асуудал бас тодорхойгүй байсан. Түүнээс гадна төсөл хэрэгжиж эхлэх үед бол үйл ажиллагаа гэж бас байдаг. Цаанаас нь тий төлөвлөсөн үйл ажиллагаа. За тухайн үйл ажиллагааныхаа одоо үр дүн тооцох шалгуур үзүүлэлтүүдийг бас анханаас нь бол тогтцсон байдаг. Гэхдээ одоо яг төсөл хэрэгжиж эхлэхгүй байгаа тохиолдолд энэ үйл ажиллагаа нь яг одоо ямар шугамар яаж явагдах юм? Энийний одоо биелэлтийг ямар үзүүлэлтээр хангах юм? Үнэхээр энэ одоо шалгуур үзүүлэлтэд хангах эсэх гэдэг тал дээр бол бас бид нэр бол яг шууд эхнээсээ бол хариулт нь тодорхойгүй байдлаар эхэлсэн байгаа. За би яагаад ингэж ярьж байгаа юм бэ гэхээр яг одоо энэ тэгтгийн хамтын ажиллагааны төслийг хэрэгжүүлэхдээ ерөнхий байдлаар одоо энэ зорилго мөн үр дүн үзүүлэлт үйл ажиллагаануудыг одоо ерөнхий төлөвлөгөө байдлаар боловсруулан гаргадаг байгаа. Харин яг төсөл хэрэгжээд эхлэхээр бол томилогдсон ирсэн мэрэгчлэтнүүд төсөл хамтран хэрэгжүүлэх засгийн газартаага зөвшөлдсөн одоо хоорондоо зөвшөлдсөн явцынхаа үйл ажиллагааг нарийн одоо тодорхойлдог байгаа. За тэгэхээр би өөрийнхөө туршлагаас ч гэсэн хараад хэлэхэд бол техникийн хамтын ажиллагааны төсөл гэдэг маань юу гэхээр тухайн оронд хэрэгжих гэж байгаа үйл ажиллагааг эхний ээлжинд нэлээн ерөнхий байдлаар одоо төлөвлөн боловсруулан гаргаж ирээд яг одоо төслийн үйл ажиллагаа хэрэгжиж эхлэх үед яг төсөл хэрэгжүүлэгч нэгжүүд маань хоорондоо ярилцсан нарийн одоо өөрчлөлтүүд жижиг жижиг өөрчлөлтүүдийг хийнгээ төслийнхээ хэрэгжилтэнд гол анхаарч ажиллах энэ зүйл маань бол техникийн хамтын ажиллагааны төслийн гол үйл ажиллагаа байдгийн болов гэж миний одоо туршлагаас харахад харагдчихээн. Маш сайн. За тэр утгаараа бид 2016 оны 5 сард Монголд ирээд төсөл хэрэгжиж эхлэх эхний үед нь бол төр засгийн байгууллагын хүмүүстэй уулзах, мөн төрийн бус байгууллагын хүмүүстэй уулзаж, нэг бүрчлэн уулзаж одоо яг Монголын орчин одоо өнөөгийн нөхцөл байдал ямар байна вэ? Цаашид юу юу хийх шаардлагатай вэ гэдэг талын асуудлуудыг тодорхой болгонгоо төслийн үйл ажиллагааг бол одоо тодорхой хугацаагаар төлөвлөн явуулж ирсэн. Тэгээд энэ үйл ажиллагааг бол тодорхой болгож нэг багцлж одоо тодорхой болгож ирсэн бидний хийж боловсруулсан зүйл маань болохоор манай төслийн үйл ажиллагааны ерөнхий төлөвлөгөөний зураглал гэдэг юм байнамаа. Та бүхэнд одоо энэ дээр. Тэгэхээр энд миний үзүүлж байгаа нь бол төслийн үйл ажиллагааны ерөнхий төлөвлөгөөний зураглал байгаа. Сайн харах юм бол нэлээ бас нарийн чимэглүүр зүйлүүдийг ингэж задалж оруулж өгсөн байна. Тэгэхээр нэлээ бас яг нэг дэлгэцтээр хийх боломжгүй их нарийн зүйлүүдийг тусгаж өгсөн учраас хоёр слайдд хувааж гаргасан байгаа. Би японоор ярих үедээ япон слайдаа гаргаад монголоор орчуулга явах үед монгол слайдаа гаргая. За энэ ерөнхий зураглал дээр бол та бүхэн харж байгаа үр дүн 1, үр дүн 3-ыг бол хамгийн дээдлэлт нь толгойлж гаргасан байна. Тэгэхээр энэ үр дүн 1, үр дүн 3, 2 маань бол яг одоо бодит хэрэгжилт нэгжлэр одоо хэрэгжих үйл явдлууд бол энэ үр дүн 1, 3 дээр илүү тусгагдаж өгсөн учраас энийг түрүүнд нь дээш нь гаргаж тавьсан байна.
За үрдэн 242-ыг доотлолт нь оруулж өгсөн байгаа. Энэ маань болохоор яг чадах хөвчүүлэх гэсэн энэ зорилгын хүрээнд явагддаг үйл ажиллагаа байгаа. Өөрөөр хэлбэл ДИПАП төслийн суурь нь болж өгч байгаа гэсэн үг. За үрдүн нэг мэдээллийн сан статистиктэй холбоотой үйл ажиллагаа байгаа. Энэ дээр бол янз бүрийн үйл ажиллагаа явуулж ирсэн боловч одоо эндээс төлөөлөл болгоод томоохоор танилцуулах юм бол үгслийн бэрхшээлтэй иргэдийн асуудал бодлого үйл ажиллагаа гэсэн ийм одоо манахаар бол одоо үгслийн бэрхшээлтэй иргэдийн мэдээллийн лавлах цагаан ном мөн үгслийн бэрхшээлтэй иргэдийн статистик гэсэн ийм хоёр том үйл ажиллагаа төлөөлөл болж орж ирж байна. За энэ цагаан ном статистикийн талаар бол яг одоо бол нарийн ярих боломжгүй байна. Гэхдээ цагаан ном нь бол ерөнхийдөө Монголын засгийн газраас одоо хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааг багцлж одоо тухайн жилийнхээ үйл ажиллагааг багцлж гаргасан энэ мэдээллийн томоохон их сурулж болж өгч байгаа. Тэр утгаараа манай ДИПАП төсөл ч гэсэн энэ цагаан номны мэдээллийг гол одоо суурь болгож одоо мэдээллийн бааз суурь болгож авдаг. Энэ цагаан номыг уншсанаар бол Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал мөн одоо энэ салбарын бодлого үйл ажиллагааны талаар нэлээд сайн ойлголт авах болно. За ингээд үрдэн 3 буюу одоо томоохон 3 хэсэгт хуваах юм бол дэд бүтцийн хүртээмж, мэдээллийн хүртээмж, DET буюу нөлөөллийн сургалт. Энэ 3 хэсгээс бол үрдэн 3 маань бүрднэ. За дэд бүтцийн хүртээмж гэдэг ярихын тулд одоо та бүхэн бас тайлбарж хэлэх бах хэлэх нь хэрэгтэй болов. Та бүхэн мэдж байгаа. Улаанбаатар хотын гудамжаар Монголын одоо тий Улаанбаатар хотын гудамжаар явхад бол янз бүрийн одоо налуу замууд энэ тэнд барилгуудын өөдөнд байдаг. Энэ налуу замуудыг та бүхэн анзаарсан уу? Нилийн огцом одоо үндсгийн налуулалт нь маш огцом байдалтай тийм налуу замууд цөөнгүй байдаг. Тэгэхээр энэ хит тий огцом үндс налуулалттай налуу зам мөн энэ дэд бүтцийн одоо асуудлыг үс заавал шийдвэрлэх шаардлагатай гэж бодсны үндсэн дээр мөн түүнээс гадна Улаанбаатар хотод явж байгаа нийтийн тээврийн хүртээмжтэй байдал маш асуудалтай байгаа. Гэх мэтчлээ энэ асуудлыг хэрхэн одоо яаж сайжруулах вэ? Хэрхэн яаж хөндөж тавих вэ гэдэг зүйлүүд ДИПАП төслийн өмнө тавигдсан. Тэр утгаараа бид нар одоо өнгөрсөн 3-4 жилд бол энэ талын үйл ажиллагааг нэлээдгүй явуулж ирлээ. Үүний үр дүнд бол тодорхой хэмжээний те одоо сайжруулах талын эхлэл тавигдаад эхэлсэн гэж бодож байна. За мэдээллийн хүртээмж гэдэг ярихаар та бүхэн ихэнх хүмүүсийн чихэнд бол төдийлөн тасал болоогүй энэ үг санагдах байха. За мэдээллийн хүртээмжийн нэг одоо төлөөлөл болгож жишээ та бүхэн дуртах юм бол одоо хажууд маань төхөний хэлмэрч маань зөксөж байна. Төхөний хэлээр мэдээллийг бас дамжуулж байгаа энэ хэлбэр маань бол мэдээллийн хүртээмжийг хангаж байгаа нэг хэлбэрийн жишээ болов. За түүнээс гадна бол харааны бэрхшээлтэй хүмүүс жишээлбэл одоо брэйл хэвлэмлэлээр өгсөн одоо бичиг баримт мэдээлэл мөн түнчлэн дуу аваагаар одоо мэдээлэл дамжуулах электрон номын сан. За түүнээс гадна одоо би өөрөө ингээд японоор ярьж байлаа гэхэд миний ярьсан япон хэлийг монгол хэлээр одоо орчуулан хөргөж байгаа энэ явдал маань ч хүртэл одоо мэдээллийн хүртээмж гэсэн энэ сэдвийн дор орж явах болно. Гэсэн тэр утгаараа бол мэдээллийн хүртээмж маш өргөн хүрээтэй
Янз бүрийн одоо мэдээллийн салбарууд, янз бүрийн одоо хэлбэрээр одоо хүрэх мэдээллүүдийг хамруулдаг боловч энэ дундаас одоо бид нэр өнгөрсөн хугацаанд ямар одоо хэсгүүд дээр гололж ажилласан бэ гэхээр цахим хуудасны мэдээлэл болон телевизийн мэдээллийн хүртээмж гэсэн энэ сэдвийг бол илүү хөндөж ажилласан байгаа. За дараагийн үр дүнд 3-т багтаж байгаа нэг чиглэл маань болохоор юу гэхээр хөгжлийн бэрхшээл ба тэгш байдлын тухай сургалт буюу одоо хөгжлийн бэрхшээлийн нөлөөллийн сургалт байгаа. За индити буюу энэ нөлөөллийн сургалтын талаар би дараагийн слайдн дээр тодорхой тайлбарлая гэж бодож байна. Энэ сургалтанд бол одоо яг Монголд тодтоо нийт одоо 100,000 гаруй хүн энэ сургалтанд хамрагдсан байгаа. Тэгэхээр бид нар хэрвээ одоо цаг үеийн шаардлагаар энэ коронавирусын асуудал дэгдээгүй байсан бол бид нар төслийнхээ хүрээнд 100,000 хүн сургалтанд хамрагдсан энэ тэмдэглэлт үйл явдлыг одоо баяртайгаар одоо тий та бүхэнтэйгээ хуваалцахыг хүссэн арга хэмжээ зохион байгуулахар төлөвлөж байсан юм аа. За тэгээд дараагийнхан яриараа оръё. Энэ маань болохоор үрдэг 2 байгаа. Хүний нөөцийн чадвархийг бэхжүүлэх гэж. Тэгэхээр энэ чадварх бэхжүүлэх буюу хүний нөөцийг хөгжүүлэх энэ үйл ажиллагаа маань бол төсөл хэрэгжээд дууссан ч гэсэн Монголын засгийн газар цаашид үргэлжлүүлэн хийж яваасэ гэдэг одоо бодлын үндсэн дээр энэ төслийнхээ үйл ажиллагааг чиглүүлж явсан байгаа. За энэ чадвархийг ямар хэлбэрээр ямар аргаар бэхжүүлж байна вэ гэхээр бид нар дотоодд болон гадаадд сургалтуудыг зохион байгуулсан Монголоос гадна одоо Япон гэх мэтчлэн бусад орнуудад бол сургалт зохион байгуулж байсан бидний одоо саяын танилцуулсан хөгжлийн бэхжээлийн талаарх цуврал сургалт маань бол бас энэ хүний нөөцийн чадвархийг бэхжүүлэх энэ үйл ажиллагаанд маань ороод явна. За тэгэхээр нийтдээ одоо Японд зохион байгуулсан сургалтанд бол бараг 60 гаруй хүн оролцсон байгаа. Монголоос түүнээс гадна бол дотоодын сургалтанд бол энэ DET буюу нөлөөллийн сургалтыг оруулахгүйгээр давтсан тоогоор нийтдээ бол 2000 гаруй хүн манай сургалтанд хамрагдсан байна. За мөн ерөнхий төлөвлөгөөний зураглалын маань одоо зүүн гар тал дээдлэлт нь байгаа тийм ээ. Мэдээлэл түгээх гэсэн энэ үйл ажиллагаа маань манай төслийн хувьд бас томоохон нөлөө чухал үйл ажиллагааны нэг болж явсан. За яагаад бид нар энэ мэдээлэл түгээх ажлыг чухалчилж үзэж байна гэхээр хөгжлийн бэрхшээлийн асуудал маань бол яг одоо нийгмийн асуудлыг шийдвэрлэх асуудлуудын дунд яг сүл нэг тэргүүн игнэнд ороод ирдэггүй тийм ээ бас жоох орхигддаг энэ салбар учраас тэгсэн мөртлөө нийгэмд байгаа тулгамдж байгаа асуудлуудын нэг байдаг. Тэр утгаараа бид нар бол нийгэмд энийг мэдээлэл болгон түгэх энийг бол тогтмол одоо тавтамжтайгаар явуулах гэдэг ажил бол их чухал гэдгийг бол бид нар гэдэгтэр санал нэгдсэн учраас энэ мэдээлэл түгээх гэдэг ажил дээр бол нэлээд бас ач холбогдол өгч ажилласан байгаа. За мөн зураглалын баруун гар талд та бүхэн харж байгаа хөгжлийн зорилт 2030 засгийн газрын мөрийн хөтөлбөр хөгжлийн бэрхшээлийн үндэсний хөтөлбөр гих мэтчлэн энэ одоо төр засгаас гаргаж байгаа чухал чухал бичиг баримтууд одоо хууль эрхцэн бичиг баримтууд байгаа энэ одоо бодлого хөтөлбөр энд тулгуурлаж одоо засгийн газрын бодлогод нийцүүлэн бид нэр төслийнхээ үйл ажиллагааг явуулдгаа гэдгийг энэ дээрээс бол харуулхын тулд одоо бид нэр энэ том том одоо зорилт хөтөлбөрүүдийг гаргаж тавьсан байгаа. За мөн энэ дундаас бол нэлээд бас чухал байр суурийг эзэлж байгаа зохион байгуулалт бол юу вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үндэсний зөвлөл иргэдийн одоо эрхийг хангах үндэсний зөвлөл дээд зөвлөл салбар зөвлөл гэсэн энэ шат шатны зөвлөлүүд байна.
За тэгээд та бүхэн түрүүн би хэлсэн байгаа дээр төслийн зорилго маань юу вэ гэхээр хөгжлийн бишэлтэд иргэдийн нийгмийн оролцоог дэмжих тогтолцоог бэхжүүлэх гэсэн зорилго. За тэгэхээр энэ тогтолцоог бэхжүүлэх гэдэг зорилгод хүрэхийн тулд энэ зөвлөлүүдийн одоо үүрэг хариуцлага үйл ажиллагаа бол маш их чухал байдаг. Тийм учраас бид нэг одоо төсөл хэрэгжиж эхлэх үед бол энэ тогтолцоог бий болгоход энэ зөвлөлүүдийг байгуулах энэ ажил бол маш их чухал. Түүнчлэн энэ зөвлөлүүд тогтолцоог бий болгоход томоохон үүрэг гүйцэтгэнэ гэж бодож исэн. Түүний хажуугаар бас яг энэ зөвлөлүүдийг одоо тийм ч амархан бий болгох боломжгүй болоо, нэгэн бас бэрхшээлтэй байх болоо гэсэн ийм бодол бас хамт явж исэн. Гэвч яг одоо манай Монголын төрийн бас байгууллагуудын хүчтэй шаардлага, тэ хүсэлтийн үндсэн дээр энэ шаардлага хүсэлтийг бол Монголын засгийн газар бас нааштай хүлээж авсны үндсэн дээр анх бол ерөнхий сайдын удирдлагад оролцоод энэ зөвлөл орон тооны бус зөвлөл байгуулагдсан. Ийм одоо томоохон ач холбогдол одоо засгийн газрын зүгээс үзүүлж энэ зөвлөлийг байгуулсан явдал нь бол маш амжилттай болсон үйл явдлаа гэж бодож байна. Тэр утгаараа би одоо яг энэ төлөвлөгөөний зураглалыг одоо гаргаж авсан энэ гол зорилго маань болохоор энэ зураглалыг гаргаж авснараа бид нар одоо салбарууд болон Монголын засгийн газар болон бид нар төсөл хамтарч хэрэгжүүлэх салбарууд тий байгууллагуудтайгаа энэ мэдээллийг нэгтгэн одоо тий нэгдсэн нэг ойлголттой болсны үндсэн дээр энэ үйл ажиллагааг явуулах мөн түүнчлэн энэ DPAP төсөл маань яг ийм үйл ажиллагааны ерөнхий зураглалыг барьж ажиллах юм байна гэсэн ойлголтыг тодорхой өгөх ийм зорилгын дор энэ ерөнхий зураглалыг боловсруулсан. Тэгэхээр энэ ерөнхий төлөвлөгөөг одоо хэрэгжүүлэхийн тулд бид нар ямар аргачлалын дор хэрэгжүүлэх вэ гэдэг маань хамгийн чухал зүйл юм. Тэгэхээр бид нар одоо DPAP гэдэг төсөл маань ямар арга барилаар энэ төлөвлөгөөг хэрэгжүүлсэн бэ гэдэг талаар танилцуулъя. Хай. За та бүхэн миний ярьсан зүйлүүдийг эргүүлээд санах юм бол яг юу ярьсныг эргэцүүлж бодох юм бол анзаарсан болов уу гэж бодож байна. Манай төслийн хүрээнд бол үйл ажиллагааны хүрээнд одоо хөгжлийн бэхжилтийн иргэнийг ямар нэгэн байдлаар дэмжих, туслах тий ямар нэгэн одоо дэмжлэг үзүүлэх, ямар нэгэн халамж үзүүлэх гэсэн ийм зүйлүүд бол манай төслийн үйл ажиллагаан дээр дурддахгүй байгааг та бүхэн анзаарсан болов уу? За мэдээч хөгжлийн бэхжилтийн иргэд те нийгэмд байр суурьтай те амьдарч явхад бол сэргэн засах мөн эмнэлгийн эмчилгээ үйлчилгээ хэрэггүй гэсэн зүйл биш юм. Энэ тухайн хүмүүсийг бол одоо те би сэргэн засах эмчлэх ийм зүйлүүд бол зайлшгүй шаардлагатай боловч дан ганц одоо хөгжлийн бэхжилтийн иргэдийг одоо эмчлэх сэргэн засах үйлчилгээ явуулснараа энэ хүмүүсийн хөгжлийн нийгмийн оролцоо бол үнэхээр бэхжиж сайжирч явах уу гэвэл бол энэ нь бас өрөөсгөл ойлголт юм. Тэр утгаараа юу гэсэн үг вэ гэхээр хөгжлийн бэхжилтийн иргэн маань нийгэмд одоо бусдын адил оролцохын тулд ямар асуудал тулгардаг вэ гэхээр жишээлбэл түрүүн би танилцуулсан байгаа тийм ээ нийгмийн орчин өөрөө хүртээмжгүй байгаа байдал тийм ээ орчны хүртээмжгүй байдал жишээлбэл та бүхэн танилцуулсан огцон одоо налуу зам энэс болоод хөгжлийн бэхжилтийн иргэн ямар нэгэн барилга байгууламжид орох гарах боломжгүй болох энэсээ болоод гэрээсээ гарахаас бэрхшээх тийм ээ ийм асуудлууд гардаг учраас энэ нийгэмд байгаа саад бэрхшээлийг багасгах ийм арга замаар хөгжлийн бэхжилтийн иргэдийн нийгмийн оролцоог дэмжих гэсэн энэ арга барил бол манай төслийн гол арга барил юм. Слайдын дээр та бүхэн харж байгаа тийм ээ хөгжлийн бэхжилтийн иргэд нийгэмд оролцоход дөрвөн томоохон саад бэрхшээл байна гэдэг энэ слайдаар харуулсан байгаа. Дэд бүтцийн саад, мэдээллийн саад,
Тогтолцооны саад, хандлага ойлголтын саад бэрхшээл гэсэн энэ дөрвөн саад бэрхшээл байна. Энэ саад бэрхшээлийг одоо багч гэсэн арилгах үндсэн дээр, арилгасны үндсэн дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог дэмжих гэсэн ийм үйл ажиллагаа явагдах юм байна. Тэр утгаараа энэ манай барьж байгаа арга барилаас харах юм бол хөгжлийн бэрхшээлийн асуудал бол зөвхөн хувь хүний бие эрхтний асуудал биш юм аа. Тэр хүний амьдарч байгаа нийгэм, амьдарч байгаа нийгмийг өөрчлөх бас давхар өөрчилжээч тэр хүмүүсийн нийгмийн оролцоог хангах ёстой юм аа гэсэн энэ байр суурьнаас бид нар хандж байгаа учраас хөгжлийн бэрхшээлийн нийгмийн талаас нь авсан энэ асуудлыг хөндөж ажилладаг. Энэ нь бол манай Deepop төслийн барьж байгаа үзэл баримтлал буюу арга барил биш юм аа. Энэ бол одоогийн дэлхийн одоо тэгээ олон улсын төвшөнд энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо нийгмийн оролцоог дэмжих гол үзэл баримтлал нь бол энэ нийгмийн саад бэрхшээлийг арилгах гэсэн энэ үзэл баримтлал байна. За энэ үзэл баримтлал нь бол Нүби хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцэд тусгагдсан байдаг. Монгол улс бол 2009 онд энэ конвенцийг саяхан баталсан байгаа. Энэ саяхан баталсан улсын хувьд бол Монгол улс Нүби конвенцийг дагаж мөрдөх шаардлагатай. За ингээд төсөл маань хэрэгжээд 2016 оноос хэрэгжээд 4-р жилийнхээ нүрийг үзээд дуусах шатандаа оржээ. Тэгэхээр энэ нийгэмд байгаа саад бэрхшээлийг багасгах гэдэг тал дээр бол тодорхой хэмжээний алхам дөхөрсөн юм болов уу гэж бид нэр бас бодож байгаа учраас дараа дараагийнхаа хичээлүүд дээр энэ талын үйл ажиллагааг нь дэлгэрэнгүй танилцуулж явъя гэж бодож байна. За өнөөгийн одоо Монголын одоо бодит байдлыг хэлэх юм бол одоо хөгжлийн бэрхшээлийн асуудал гэдэг бол нийгмийн одоо олон асуудлууд дундаас харьцангуй одоо бас яг бүрхэг те яг дарааллын хувьд бол нэлээ сүл дарааллын тэргүүн үгнэнд гарч чаддгүй юм асуудал байгаа гэсэн хэдий ч одоо үнэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань бол нийгэмд оролцохгүй яг одоо энэ гудамж талбайгаар чөлөөтэй явах боломжгүй ийм гэртээ одоо тий төгжгдмэл байдалтай ийм байгаа гэсэн ийм бодит байдал бол Монголд байгаа хаа гэж бодож байна. Гэсэн хэдий ч бол Монголын төр засгийн газар бол төр засаг бол энэ асуудлыг нэлээд бас бодитоогоор авч үзэж яг энэ бодлоготой одоо тусах талаар бол нэлээд эрчимтэй арга хэмжээнийг нэг авч эхлээд байгаа гэж бодож байна. За хэдийгээр коронавирусын одоо улмаас бидний үйл ажиллагаа бол тодорхой хэмжээгээр саарсан. Боловч энэ онлайн хичээлээр дамжуулаад бид нар бас давуу тал гарч ирж байна. Яг хэдийгээр Улаанбаатар хотод хэрэгжиж байгаа төсөл хэд боловч онлайн хичээлээр бид нар мэдээлэл дамжуулснаар хөгжлийн бэрхшээлийн асуудлыг өөр өнцгөөс нь олж харах юм боломжийг хүмүүст өгч байна гэж бодож байна. Хөгжлийн бэрхшээл гэдэг бол тухайн хувь хүний асуудал биш, нийгэмд байгаа бэрхшээл бас хөгжлийн бэрхшээл юм а гэдгийг хөдөө орон нутгийнханд бас бид нар дамжуулахыг хүсэж байгаа. Тийм учраас энэ лайвыг одоо харж байгаа манай хөгжлийн бэрхшээлтэй иргэд мөн одоо үзэгчд маань энэ мэдээллийг илүү шеэрлж одоо тий алсагтмал одоо мэдээлэл авах боломжгүй байгаа хүмүүстээ хөгжлийн бэрхшээлийн нийгмийн асуудлыг хүндэт тавих нийгэмд хөгжлийн бэрхшээл гэдэг зүйл байгаа гэдгийг бол ойлгуулах энэ зүйл дээр бид нартэй бас хамтарч ажиллаж биднийг дэмжнэ гэдэгт найдаж байна. За тэгээд түрүүн би ярианыхаа дундуур дурдсан байгаа хөгжлийн бэрхшээл ба тэгш байдлын тухай сургалт буюу DET сургалт гэдэг сургалтыг бид нэр төслийнхээ хүрээнд нэлээдгүй хэрэгжүүлж ирсэн. Энэ хүрээнд бол 100,000 гаруй хүмүүсийн сургалтанд хамрагдсан боловч цааш таа бол Монголд тий илүү олон хүнийг хамруулж энэ хөгжлийн бэрхшээлийн нийгмийн загвар гэдэг иймийг бол хүмүүст ойлгуулахыг зорж байна. Хөгжлийн бэрхшээл гэдэг бол хувь хүн биш,
бас нийгэмдээ байгаа юм шүү гэдгийг та бүхэнд илүү сайн ойлгуулах сургалт бол энэ DIT сургалт юм аа. За дараагийнхаа хичээл дээр энэ сургалтын талаар дэлгэрэнгүүд өрдөх болно. За ингээд өнөөдрийн хичээл маань яг нэг цагийн хичээл болоод дуусч байгаа учраас дараагийн хичээл маань маргааш нөгөөдөр буюу пүрэв гарагт 2 цагаас яг цагтаа эхлэх байхаа. Өнөөдрийн техникийн жоохон саатал гараад хэдэн минут хоцорсон байгаа. Гэхдээ бид нар дараагийнхаа хичээлийг яг цагтаа эхлүүлэхээр хичээх болноо.